Хай өглөөний мэнд. Өнөөдөр би эмнэлэгтэй хэвтэж байгаа. Эмнэлэгт хэвтгэхэд ер нь надад юу юу хэрэг болох вэ? Эмнэлэг рүүгээ би юу юу авч явж байгаа вэ гэдгээ ингээд харуулъя гэж бодоод. Тэгээ одоо өглөөний 9 цаг болж байна. Би одоо нэг жоохон байж байгаа бичлэгээ хийжээд тэгээд гарна. Би тэгээ эмнэлэгт хэвтэхдээ хэвтдэгээ хамт хэвтэн манай гч намайг миний нэг асар хамгаалагчаар орж байгаа. Миний хувьд болохоор би эмнэлгээс хувцас хүнжил гудас дээр ч юм уу тэ тэдэрэг бүдээ надад эмнэлгээс өчн манай ихчүүд болохоор гэдэг тийм юм байхгүй асархан маалгач зүгээр нэг орол өгдөг тэрэн дээр өөрөө өөрийнхөө хүнжил гудас модсаа бүдээ авч очих хэрэгтэй байхгүй юу тэгээ тэрийг нь бас бэлдсэн байгаа тэгээ ингээ хоол олвол бас зөвхөн өвчтөнд л хоол өгөн асархан маалгач нь бол өөрөө хоолоо зөвтүүлээд идэн тэгэхээр манай ихч болохоор доор нь фуд корт энтер байдаг тийшээ бууж хоол идэх юм уу эсвэл заримдаа гаднаас нөгөө нэг хоол авч одоо нөгөө гэрээс хоол зөөлгүүлж идэх юм уу тиймэрхүү аргаар ер нь хоол идэх бах би одоо ингээ нөгөө нэг надад хэрэгтэй байгаа юмудаа бүгдийг ингээ харуулаад ингээд үлдээх үү гэнгүүт үлдээ бүгдийг хийгээд тэгээд за хамгийн түрүүнд болохоор натасэлфитэг мэдээж хэрэгтэй. Тэр нөгөө нэг эмлэгт хэрэгтэй зүйлс гэсэн бичлэг байсан байхгүй юу? Манай эмлэгийн. Тэрэн дээр нь натасэлфитэг авчраарэ гэсэн юмсан. Одоо салфитэг, метлфитэг тийм үү? Бас алчуур. Одоо энэ алчуур өөрийнхөө хэрэглэх алчуурыг авчраарэ гэсэн юмсан. Тэгээ н шинэ алчуур байхгүй. За тэгэнгүүтээ дараа нь энэ болохоор энэ дотор миний нөгөө нэг дотор хувцас бас аймс мэмс тиймэрхүү юмнууд хоёр ном авч явах гэж байна. Нэг нь бол уншиж байгаа. Тэгээд нэг нь нөгөөх нь бол яг уншиж амжаагүй шинэ ном баг. Нэг манай ихч Монголоос эрэхтэй авчирч өгсөн. Усны сав. Юмэг яаж битгүү гэв. Одоо нэг гар салхилж мэлхлээ шүү дээ. Тэгээд тэр хэрэгтэй авах гэж бодоод усны сав бэлдсэн. Энэ аяг тэнд болохоор нөгөө нэг ус энтер бол өгдөг байхгүй юу? Тэгээд усаа өөртөө худалдаж авч явах хэрэгтэй. Тэгэнгүүт Мартаас том ус авч орж ирээд ингээд тий эсвэл янз бүрийн уснаас өөрч юм уухгүй мэн дөө чавс. Тэгээд ингээд хоёр аяг бэлдсэн байгаа. Аяга өөртөө бэлдэж авчир гэсэн. За тэгэнгүүтээ энэ болохоро би нөгөө нэг сая ингээд ер нь хими эмчилгээнд байхдаа дандаа зөвхөн энийг ингээд угаадаг байсаггүй энэ болохоро биеийнхээ бүх хэсгийг угаачдаг. Тэгээ толгоо одоо биш нэг үсгөөсэн шүү дээ. Тэгээ тийм болохоор толгоогоо ч гэсэн ингээ угаачдаг. Ямар ч өнөргүй тэгээд амтгүй хэлв гэхгүй. Өнөргүй тэгээд янз бүрийн нөгөө нэг тийм юу байхгүй ийм эмзэг арьсанд зориулсан тэгээд ийм юм байхгүй. Тэгээ нэг авч яваа. Би угаагч шампун мампун бүгд арцсан. Тэг. Сэнс ягаад авч явж байгаа гэхээр би чинь нөгөө нэг би өмнө нь хэлчихсэн шүү дээ би ингээд гинт байж байгаад амар шигтэй халууцдаг гэд бүр ингээд халууцчихдаг. Тэгээ тэр үед надад нөгөө нэг сэнс байхгүй байлаагүй болтгоо. Тэгээ энийг зүгээр юм жижигхан савлгаатай нөгөө амьсруулагч гэсэн энийг анураад хэрэгтэй авах гэж удаад. Авцсан. За тэгэнгүүт хей. Заавал энэ дэрч хийдэгстэй. За тэгээд энэ болохоор А сайд нүур цэвэрлэгч угаасаа арай нөгөө нэг нүурний хөөс арай болох угаасаа би нүрээ цэвэрлэе штеп нүрээ бутхгүй ч гэсэн угаасаа хэрэгтэй штеп нүурний чигшүүлэгч мис тахгүй юу би өглөөс ирчээд нүрээ угаачаад тэгээд арай бас унтахаасаа өмнө дандаа ингээд цацдаг байхгүй энэ бүр ингээм амар гоё сайн чигшүүлдэг надад энэ амар таалагддаг нүрээ угаангуудаа би нүрээ ерөөс арчдаг байхгүй юу тэгээд тэр нөгөө нэг усан дээрээ чигшүүлэгч мистэй цацаад тэгээд хамт ингээд шингээчгэр надад амар гоё чигч замсагддаг. Тэгээ миний нүрний тонор чигшүүлэгч тос. Нарны тос. Нүрний хідэн ийм сампл юунууд байгаа. Паднууд байгаа. Тэгээд бас нэг юм нэг удаагийн ийм шампунес ийм сампл. Энийг бас анираа хэрэгтэй авах гэж удаа тавьчих. Гимэг авчдаг зүгээр гарын тос. Миний удаг цай. Эцэгт хоёр ингэртэй удаг цай. Аби бох. Тэг хаал хийснийхаа дараа дандаа богц ажилдаг. Тэгээд нүдний тусаа гуур би нөгөө утсаа оролдоод ч юм уу эсвэл ноутбук дээр юм аа хийхээр миний нүд амар хурсаад идэхгүй юу? Тэгээд ноутбук авч явна. Ноутбук дээр ноутбукны тэнэглэгч очиж бичлэг мэтлэх юмслээ штэ бас. За тэгээд утсныхаа USB-г авчий. Нүдний шил би ноутбук дээр сухтаа надад юм харагддаггүй учраас нүдний шил авна. Чихвчээ авна. Энийг ч авна.
Эмнэлэг доктор өмсөх тавчраарэ гэдгсэн нэг угаац өчтөр. Тэгээ өнөөдөр одоо шууд бит хоёр гараад эмнэлэг рүүгээ яваад эмнэлэгтэй хэвтээ утга гахлаа дарна. Тэ? Хоч ярих юм байгаа лээ. За ингээд явлаа да. Явч. Ирүүл болчиход ирээ. Хайра тэмцэр бар. Үй ээ миний малхай. За за. Ахаа нэр. Тэндэр чинь нэр. Хоёр эмнэлэг рүүгээ ороод Ануратаа уулзаад бид гуру эмнэлэгтээ бүртгүүлээд үлдээ гэрлэгөө хараад Анура бид хоёроо өөр өөрөөр харах гэж байна. Гэтэл мэн за бид хоёр өөр өөрөөр харлаа. Би эмнэлэгтээ зориулаад цав цагаа хөдөлсөн. Тэр идэж явах юм аа мартаас цуглуулах чинь яг эмлийн даваар март байдаг хгүй юу? Тэгээ тэндээс нэгний эмлийн даваагийн март гэдэг жоохон үнэтэй юм аа. Энэ арай болц юм шүү. Харин гинад ч арай болц юм шүү. Тэгээд над ч их хэрэг амархан модч юм. Аа тийм үү. Тийм. Гинад ч арай ногоо юм. Энэ болц юм. За. Надад одоо ойр зүрийн чинь юу юм бэ? Тийм би ч угаасаа нэг жимс мэмслэд дим дөө. Гэтээч. За тийм ойроо 2 дугаар сагт буучил. Айтхал. Яг одоогоор санаанд авсан юм ерөөсөй байх байгаа хгүй. Тэгээд идмээр санагдах би бууж ирээд юмнууд авчих. Шууд дээшээ гараад өрөөнд аваад орсон байгаа. Халгааныхаа тавийг сонсоод бас шинэлгээнийхаа хариуг аваад түрүүн нөгөө нэг өдрийн хаалыг идэж ирсэн үү гэхээр нүггүй гэдгийгсэн хгүй. Тэгсэн чинь за тэгвэл өдрийн хаалыг идчихэд ирээрээ. Хаалны цаг өнгөрцөн. Оройны хаал л үгэн гэсэн өдрийн хаал гэхгүй. Дөнгөж нөгөө нэг эмтгэвцэн өдөр болохоор. Тэгэл маргаа шүглээ халгаанд орондоо. Би ота өрөөгөө танилцуулъя. Сая өрөөндөө орж ирээд байж байна. За ингээд энэ таван хүнтэй өрөө шүү заяа. Би хамгийн гоё нь ясан гэж би цанхтай талтан гэсэн миний цанхаар юм баярагдчих. Nice. За тэгээ би юмнуудаа орж ирээд ингээд байрлуулаа. Юмнууда тэнд тавьсан. Анюра ингээд ингээд нөгөө нэг асраа малгчих нь гээ орон жоох юм нэттэй. Миний хол юм янз юм. Гээд тэгээд юм даа нэг тэнд тавьсан. Тэ намаг юм. Одоо эмнэлэг хийх цаавар байгаа хгүй юу? Энд дээр тэн дээр анхаараа, энэ дээр анхаараа гэсэн эднэртэй танилцах гэсэн. Тэгээд хамгийн найс нэг л байна да. Гин дотор гэдэг сайхан эмнэлэг дотор болохоор сайхан малгаагүй ингээд ингээд явж болж байгаа. Миний өстөндөө ургацсан байгаа. Гэтэ жоохон хэцүүнг юм эмнэлэг дотор цаа масктай байх хэрэгтэй. Тэгээд энэ таван өнтө өөр болохоор гэж бас хамаагүй чангаар байх амар хэцүү. Одоо удахгүй юм чинь мань орж ирээ. Тэгээ намайг маргаан шидэн цагаас хаалгаа хийхүү. Аль хэсэгт нь яаж хаалгаа хийхүү гэдгийг тайлбарлаж өгөн. Эндлийнхээ гарт хаалгаа хийх гэсэн чинь эндлийн гарт ерөөсөө одоо тэгвэл зүг хатгаж болохгүй, цус авч болохгүй, даралт үзэж болохгүй гэсэн тийм болохоор эндлийг ингээм юм шарт тууц ороогод өгсөн. Өшөө 12-оос хойш хоол идэж болохгүй, усжууж болохгүй гэдгийгсэн. Тэгээ нэг цаг 30 минут хаалгаа болно. Өглөө эхэлнэ. Эмнэлэгтээ нэг амар удаан бол байхгүй юм шиг үлээ нэг 3-4 мөр үлхэх юм шиг байна.
За тэгээд хөхнийхөө яг аль хэсэгт нь мэс засал хийлгэх вэ гэдгийг тодорхойлуулж тэмдэглүүлэхийн тулд аяхоогоор миний хөхийг дахиж үзээд яг аль хэсэгт нь хавдар байсан бэ гэдэг тэр хэсгийг тодорхойлоод арсных нь гадаргуун дээр нь болохоор маркер тэмдэглээд дотор талд нь тариураар нэг юм шахаж хийгээд ах шиг байсан тэрийг нь би жоохон сайн ойлгоогүй дотор талд нь тэмдэглээд гадна талд нь тэмдэглэж гин гэж би ойлгосон. Тэгээд одоо тэр эхоны шинжилгээ рүү намайг авч явах гээд нэмлэгийн ажилтан нь орон дээр түрээд аваа явж байгаа. Уг нь бол миний биеми өвдөөгүй зүгээр байгаа ч гэсэндээ заавал ингэж авч явах хэрэгтэй байдаг гээд намайг орон дээр хөвтүүлээ түрээд аваад явсан. Жохон нэгэн хүнд өвчтэй шиг амар эвгүй мэдрэмж авсан би энэ үед. За миний өрөөний хаал ирчлээ. Миний өрөөний хаал ирчлээ. За. Мэдээж будаан байна. Аа энэ болохоор ньокку юм шиг байна. Далайн байцаатай шилэн юм шиг байна. Аа энэ болохоор тахины мах байна. Аа биш ээ. Хамх байна. Стэр мэдгүй. Тэгээд суэн. Тэгвэл панчаны энэ нөгөө нэг юу вэ? Уугүй юу гэлээ. Өөртэй. Өөртэй кимчи байна. Энэ болохоор карамари байна. Өндөгний хуймаг гэдэг лөө. Төхөрхөн стак хаал энэ да. Би бүр амар уралсч дээсэн. Тэгээд би нөгөө нэг юу гэсэн ахгүй юу? Далайн гаралтай хоол ерөөсөө идэхгүй гэлцээс ахгүй юу? Тэгээд гисэн чи надад Юу нэл цаартай 70 хоолохгүй гэсэн. Яг би эднэлтэ бид гэхдээ загс идэх ялцсан. Загс ал хэд нь өөр юм бол идэхгүй ялцсан. Манайч Анура нөгөө нэг юу байх гээд гар явцсан. Өөрийнхөө хоол идэх гэж гар явцсан. Тэгээд асраан хамгаалагч хоолыг нь болохоор нэмлэгээс өгөхгүй гэсэн баггүй юу? А хэрэв өгөх юм бол төлбөртөө одоо нэг хоол нь нэг хоол 100,000 гэдгсэн. Тэгээд тэгжээс нас бараг доороос нөгөө food court-наас нь 100,000 гаралтай гой хоол аваад чимчин гээд тэгээд амира хооллохгүй гээд тэгээд цаа чи миний хоолыг ирсэн чинь шууд доошо хоол итгэр буучлаа. Ойн YouTube бишүүл биш шүү. Улаан бит дээр шүүл биш шүү. Хаалтад очлаа. Тэгээд арай олонгод гэрээ санаж байна. Гэтэхдээ хажууд маань их чаа болохоор би ганцаар байсан бол бүр жоохон сэтгэл санаагаар жоохон унахсан байх л та. Арга шаргалганаас өөрөө сайхгүй юм. Зүгээр л нэг юм танихгүй газар ингээд гинт хоноор нэг жоохон мухаа шүү дээ. Тийм л мэдрэмж төрж байна. Тэгээд тань маргааш нь одоо ингэ халгаан дорсны дараа жоохон өвтгөөс л жоохон юм яг ингээд таталтаж маталтаал өвддөө шүү дээ. Тэрнээс жоохон юм. За одоо унтах гэж нөрийн 9:30 болонгууд бүх гэрлийн унтраачт юм бэлээ. Энэ гартаагаа болохоор бүр нилээ бүдүүн уян зүй тавьсан надад энэ бүр үнэхээр хөвдсөн. Тэгээ маргаашнаас эхлээд тариа дусал бүх юмыг энэ зүгээр хийх болохоор надад ингээ уян зүй тавьсан байгаа. Энэ бүр үнэхээр амжигтай өвддөг зүй байсан яа. Аа өглөөний 7 цаг болж байна. Одоо ингээд лотоноос эхлэх гэнтэй ингээд энтлигээ гарыг болоогүй сүдлгэж чадахгүй. Аа баруун гараа бол дандаа тусталтай. Тэгэл нэг хитаанд корид хаал гарыг та тий. Ингээл гой хэрцэрэл бүх юма 50 бэлдээд ахлагаан даорыг гэж утсан чинь намайг 0 дэжсэн чинь шууд солигч нь намайг дуудаад ахлагааны чинь цаг ууршилчлаа хурдлаараа гэдгсэн. Уг нь миний ахлагаа 10 цаг байсан мөхгүй юу гэдгсэн чинь намайг 7:45 болж байхад ахлагаан даа ороороо гэд би нүрэндээ ч солигтой юм хумаа түрхэж амжаагүй зүгээр нүрэ гоогаа чүдэ гоогаа л гарч амжсан. Тэгээ бүр амар сандраагаад манай ихт хоёр бүр сандраад айгу бажигцсан л юм бас аач хоёртойгоо ч ярьж амжилгүй би шууд алганд орцоо тэр нэг цэцэртэй бай. Thank you.
сайн ойлтож ирсэн чи гинтхэн харин хаалганд ороорой. Хаалганыхан цаг нь урагшилчлаа гэд. Үсхэн тэ сэрэг байна уу? Урагшилсан нүрэн тэмдрэх тэмцэнгүүд. Сайн ч юмсан Hãy subscribe cho kênh Ghiền Mì Gõ Để không bỏ lỡ những video hấp dẫn.